энэ зөвхөн харагдж байгаа хуудсыг бүхэл веб хуудсыг скриншот хийж авшвал би танд яаж хийж байгааг харуулъя. За тэгэхээр энэ функц нь зөвхөн Safari дээр ажилладаг учраас эхлээд Safari руугаа орцгоё. Бидний хүсэж байгаа зүйл бол энэ харагдаж байгаа дэлгэцийн скриншотыг хийх биш. Бүхэл веб пейжс скриншотыг хийх хэрэгтэй байна. Эхний үйлдэл бол энгийн скриншотын үйлдэл хийх нь. Power button болон volume up дээр дараад үнэ дараагаар энэ доор хэсэгтэр preview хэсэг гарч ирэх скриншотын энд дээр дараад дээр хоёр опшн гарж ийн энэ хоёр опшны скрин эсвэл фул пейж гэсэн энийе фул пейж дээр нь дараад ингэснээр та веб пейжийн скриншотийг ингэ хийж авч жаа гэсэн. Үний дараагаар done хийгээд save files руу хадгалж болно эсвэл цаашаага шууд share хийж болно. За бүгдэрэг нэг files руугаа pdf-эр хуулж авцгаая. За i cloud drive-д хадгалж болж байна. утсан дээр хадгалж байна. Google Drive-аар хадгалж байна. Миний хувьд бол iCloud-ийн desktop дээр хадгалъя. Save. За, so, files руу ороод iCloud-ийн desktop руу орлоо. За, энэ бидний хадгалсан screen shot